зог нэртэй бүтээл маань бол яг жоохон ганцаардлыг мэдрүүлдэг бүтээл. Хүн яг ингээд хийж байгаа зүйлийнхаа төлөө ингээд тууштай шаргуу хийж болно, маш их хөдөлмөрлөж болно. Гэтэ эцсийн дүнд хүн чинь робот биш, амьдрах хэвээр гэдгийг яг ойлгуулж исэн. Яг шаргуу байлаа гэд чи залуу насандаа л аялж амьдрч чадна. Сайхан амьдралаас авах тэр сайхан мэдрэмжийг мэдэрч чадна. Эцэстээ чи хөдөлмөрлөө амжилтанд хүрэлээ гэд эргээд тарахад чиний ой санамжинд дурсамж байхгүй байх гэдэг бол маш гонхтой зүйл. Тэгэд яг энэ ноутбукын дээр яг өөрийнх нь хүсэлээгаа чи ингээд хөдөө гарч аялмаар байна уу? Тэгээд аялмаар гарны аялахгүй байгаа яг ажлын төлөө юм шиг байгаа хүнийг яг зурсан. Ажлаа хийгээд зохицуулж чадахгүй байснаар яг тэр нь эцсийн дүнд ганцаардал болж хуурдаг гэдгийг л илэрхийлсэн бүтээл байгаа.